Хэмлэлтийн тухай хуульдэр шатар сайд нэг ижил зарчим баримтаж болоогүй юм уу? Шатар сайд алга байх юм. Хууль хяналтын байгууллагууд, улсын хурлын харьяанд одоо үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд бас бусад байгууллагууд нь дэд дараг орлогчгүй байна гэдээ ингээд байх юм. Би бол энэ жаахан тэгш бос бол ялгамжтай хандаж яана л гэж бодох гэдэг юм. Хууль хэмлэлтийн хууль гарч байгаа бол ижил тэгш одоо хандах юм зарчим баримтаж болдгоо юм уу? Хууль хяналтын байгууллагууд, улсын хурлын үйл ажиллагаанд хайлганд байгууллагууд дэд дараггүй байдгүй юм ахи яд нэг дэд дарагтай байх тоолботой асуудлыг оруулж болоогүй юм гэж. Хоёр дахь асуудал нь энэ хэмлэлтийн тухай хуулийн 112 дээр улсын хурал албан тушаалын цалингийн доод хэмжээ тогтоосон юм байдаггүй шүү дээ. Тэгээ албан тушаалын үндсэн цалингийн доод хэмжээг заасан бол нэг удаагийн мөнгөнд тэмжээг тэр цалингийнх нь доод хэмжээс тогтооно гэдээ ингээд хуульд байдаггүй юм их хуульд оруулж ирээд их юм би ойлгохгүй. Энийг та бүхэн юу гэж бодоод ийм том юулаад оруулад ирсэн юм. Гурав дахь асуудал нь батлагдсан төсөл арга хэмжээний худалдан ажиллагааг жилийн 3 сарын 31-ний дотор явуулна гэдэг чинь бүрэн дуусгана гэдэг чинь амжих уу? Тендерийн эцсийн хугацаа байх нь л дээ. Энийг бас ирж харах боломж байна уу? Засаг захиргааны хамгийн одоо доод нэгж болсон багийг одоо бид нар дэмжихгүй бол болохгүй. Багийн одоо төв байр одоо барихыг одоо хуулиар хоригж болохгүй. Иргэдийнхээ санал аваад шийдэхдээ иргэд бол багийн төв барихыг дэмжихгүй шүү дээ. Тийм үү? Тэрийг бол одоо хасах боломж байх уугүй юу? Дараагийн асуудал тэр цэцэрлэгийн хүртээмжтэй холбоотой асуудал дээр би өчигдөж ярьж байсан. Энэ яхан ялгамж хотод бол цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэхийг дэмжиж байгаа юм би энхэн олон сайдаа. Тэр 69,000 хүүхд цэцэрлэг тамрах чадахгүй байна гэдэг байгаа үнэн бах. Гэхдээ тэрний чинь 50% нь шухуу 32,000 хүүхд төдөө байгаа шүү дээ. Энэ төдөөний хүүхдүүдийг яаж цэцэрлэг тамруулах юм? Хотод цэцэрлэг тамрах чадахгүй байгаа бол хувийн цэцэрлэг тамруул ховьсах зардлыг нь хоёр дахин нэмэгдүүлж олгох юм байна. Хэрвээ хамарч чадахгүй бол эцэг эхт нь ховьсах зардлыг нь олгох юм байна. Энэ чинь тэгээ хав цэцэрлэгийн үйлчлэг юм уу, халамжийн үйлчлэг болох гэж байгаа юм уу? Хөдөөгөө хүүхдүүдийг ингээ ялга хот хөдөөгөө нь ялгаад байх юм уу? Энэ одоо хэр одоо зөв одоо оновчтой болдог юм бэ? Би нийгмийн даатгалын шимтгэлийн буцаан олголтыг бол нэг зөв юм биш гэж хар зөв юм гэж бол харахгүй байна. Хэрвээ нийгмийн даатгалын шимтгэлийн буцаан олголт олох гэж байгаа бол ажил ажилтнанд нь биш ажил олгогчийг нь одоо дэмжсэн бол зөв болох байсан байх. Хэдэн өнөө одоо ажилтай байлгах, салентай байлгах, ажлын байрыг нь хадгалах нь одоо чухал шүү дээ. Тийм учраас бол ажил олгогчийг нь одоо яагаад одоо дэмжээгүй юм бэ? Ажилтныг нь яагаад дэмжицсэн юм? Би бол ажилтныг нь биш ажил олгогчийг нь одоо дэмжвэл энэ одоо бодлого оновчтой зөв одоо бодлого болох уу гэж л бодчих. Банкны орооны дараагаас нэг зүйл тодруулах юм. Засгийн газар бүтцэн дөрөлт оруулаад гадаадын хөрөнгө оруулалт гадаад худалдааны агентлаг байгуулна гэснийг банкны ороо дэмжээгүй байна л да. Энэ одоо хэр одоо зөв оновчтой бодлого юм бэ? Бид чи одоо эдийн засгийн хөндлөлттэй байгаа үед энэ гадаадын хөрөнгө оруулалтыг татах нь маш одоо чухал биш. Гадаад одоо худалдааг одоо бас эрчимжүүлэхэд одоо чухал ба шүү дээ. Тийм учраас бол гадаадын хөрөнгө оруулалтын агентлаг байгуулах яагаад дэмжихгүй байгаа юм? 20 оноос ч хойш гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээ 2 дахин буурсан гэсэн ийм статистик мэдээ байна лээ шүү дээ. Тийм учраас бол гадаадын хөрөнгө оруулалтын агентлаг одоо байгуулахгүй гэд байгуулахыг дэмжихгүй байна гэдгийг одоо манай банкны орооны дараа яагаад ийм одоо асуудалд орж байгаа энийг бас тайлбар одоо хэлээч гэсэн. Ийм асуултууд байна. Тэгээ дараа нь тодруулга авъя. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Даваа Жанцангийн Саран Гэрэл, Ганнибалын Амар Төвшин, Тогимдийн Дор Чанд нарын урилгаар Хан Улдүргийн 6 дугаар хорооны иргэдийн төлөөлөл Улсын хурлын төрийн ордонд Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцсан та бүхэнд Улсын хурлын гишүүдийн нэр юмнос ажлын өндөр амжилт сайн сайхныг хүсэн ерөөё. За чин зүрх гишүүний асуултанд Төсвийн банкны орооны дарга Чимдэ Хүрэл Батар хариулна. За чин зүрх гишүүний асуултанд хариулъя. Яагаад тэр агентлагийг байгуулах засгийн газрын тогтоолыг улсын хурлын тогтоолыг дэмжээгүй юм бэ гэдэг үндслийг хэлье. Би энэ дөр гурван үндэслэл хэлмээр байна.
Нэгдүгээрт нь бол нийтээрээ ер нь химний төр данхааж байна гэж хэлээ. Төрийн химлэлтийн тухай хууль оруулаад ирж байгаа. Бас тодорхой хэмжээний тойргууд дээр тавигдсан зардлуудыг хандсан мөртлөө эргүүлээд нөгөө гарталдаа төрөө данхаалгыг агентлиг нэмж байгуулъя гэдэг ийм юм орж ирж байгаа учраас энэ одоо дэмжих боломжгүй юм аа. Ер нь энэ төсвийн тодтоглын уур амьсгал нь өөрөө хинэлт рүү чиглэсэн байж хахад төрийг дангахах энэ сандыг дэмжээ коноптой сууж явах одоо яг нэг үг хэлэхэд бол ёс зүй бол манай байнгын орон нэгшүүдэд байгаагүй гэдгийг нэгдүгээрт нь хэлмээр байна. За хоёрдугаарт нь яг төсвийн доторх тоог нь өцөх юм бол агентлиг байгуулна гэж тусад нь агентлиг гээд хөрөнгө мөнгө тавьсан зүйл бол харагдахгүй байгаа юм. Тэгэхээр үнэхээр хэрэгцээтэй юм бол үүнийг 23 онд хаа төсөвдөө тавиад 23 оны 1 сарын 1-ээс одоо ажиллаж эхлэх талаар засгийн газар ботсон илүү оновчтой байхаа гэж бодож хийсэн баг. Ийм л зүйл. А тэгээд 3 дахь үндслээ хэлэхдээ бол хараа. Яг одоо агентлиг байгуулцахаар гадаадын хөрөнгө оруулалт орж ирэхгүй. Юуны өмнө эхлээд энэ улс төрийн доктортой байдлаа эдийн засгийн үзүүлэлтүүд, эдийн засгийн нөхцөл байдлыг сайжруулах, хууль эрх зүйн орчноо зөв болох гэх мэт ийм ажлууд бол хангалттай хийх болон ажлууд байгаа шүү дээ. Агентлиг байгуулангууд л хөрөнгө оруулалт ороод ирчихдгийг бол одоо хангалттай л орж ирэхээр байлаа ирнэ. Тэгэхээр энэ жилдээ одоо шаардлагагүй гэж үздэг. 93 хөдлөм нийгмийн хамгааллын сайд Авишэ Арын Зая. Чин зэрэг гишүүний асуултанд тодруулахын тариулъя. Доод цалин хөлстэй холбоотойгоор энэ бол эхний ээлжиндээ төрийн үйлчилгээний албан хаагчдын доод хэмжээг тогтоох тухай улсын их хурлын тогтоол гарсан. Өнгөрсөн оны төсвийн хуулийг дагаад төрийн албаны тухай хуулинд өөрчлөлт ороод төрийн үйлчилгээний албан хаагчдын цалингийн доод хэмжээг тогтоогоод за түүнээсээ гүйцэтгэл дээр нь суурилсан урамшууллыг олгоно гэсэн ийм одоо зарчмыг бол шинээр оруулж ирсэн байгаа. За үүнтэй холбогдуулан энэ химнэлтийн хуулин дээр урамшууллыг олоход одоо үндсэн цалингаас буюу тогтоосон доод жишгээс илүү өндөр урамшууллыг олгож болохгүй гэдэг санаа. Үндсэндээ бол цалингийн баг байлгаад урамшууллуудын л нэмэгдүүлээд байх нь бол өөрөө бас буруу юм а гэдэг ийм агуулга явж байгаа юм а. За хоёр дахь асуултын хувьд нийгмийн даатгалын шимтгэл буцаалтын хувьд энэ бол яг нь нийгмийн даатгалын сангийн орлого зарлагтай нийгмийн даатгалтай холбоотой гэхээс илүүтэй төсвөөс буцаалт нь олгогдно. За улсын төсвөөс энэхүү буцаалт нь олгогдохдоо баг цалин орлоготой иргэд рүү чиглэсэн нэг удаагийн л одоо богино хугацааны л арга хэмжээ гэж ойлгоно. Яг үнэхэрийн одоо яг энэ үнийн өсөлтөд маш ихээр нэрвэгдэж байгаа баг орлоготой хөдөлмөрчин хүмүүс. За мөн түншлээ одоо бас сайн дурын даатгалын гэрээ сайн дурын шимтгэлээ төлж байгаа иргэдийн хувьд тодорхой хэмжээнд дэмжлэг төсвөөс үзүүлэх ийм бодлого байгаа юм аа. Бид тун утгахгүй одоо нийгмийн даатгалын багц суйлаа бас эргүүлээд оруулаад ирнэ. Үн дотор илүү өөр бодлогод төвшүүлж явна. Баярлалаа. За их хамгааллын сайт хариулъя. За чөндөр гүшүүний энэ хотын хөөхд хөдөөгийн хөөхд гэж юусоо ялахгүй. Тэгэхээр мэдээч одоо яг энэ дээр барьж байгаа бодлого бол яг цэцэрлэг тамрагдж чадахгүй байгаа 72693 хүүхдийн хотод 38000 хүүхд байгаа. Хөдөөд бол 34000 хүүхд байгаа чин зэрэг гэнэ. За энэ 34000 хүүхдийн 20000 хүүхд нь бол малчтын хүүхд юм бэлээ. Үндсэндээ бол нөгөө хуйлуурт цэцэрлэг хуйлуурт сургалтаар одоо цэцэрлэгийнхаа боловсролыг авдаг ийм хүүхдүүд байгаад байгаа. А тэгэхээр одоо яг энэ удаагийн энэ авж байгаа бодлого бол ерөөсөө яг хамран сурах тойрог дээр нь байгаа цэцэрлэгийн багтаамжийг л бид нэр 100% одоо ашиглаж тээр хамран сурах тойрог дээр байгаа цэцэрлэгийн насны хүүхдүүдийг л цэцэрлэгт 100% хамруутгын бүхэл байж болох бүх хөвлөрийг л төрөөс дэмжиж гэж байгаа хгүй. Төрийн цэцэрлэгийн багтаамжуудыг сайжруулах чиглэлд дэмжинэ.
За тухайн тойрог дээр нь тухайн хамран сурах тойрог дээр одоо хувийн цэцэрлэгүүдэйвэл тэрийг бас бид нар тэр байгаа одоо хүчин чадал багтаамжуудын 100% нь үргэх асуудлуудыг дэмжий. За ингээд мэдээч одоо хүүхд харах үйлчлэгийг бас тухайн хамран сурах тойрог дээр нь зохион байгуулалт тэрийг бас дэмжий гэдэг. Ингээд ерөөсөө энэ халамж одоо ерөөсөө за хүүхд чинь 2 настай учраас одоо таны дансанд мөнгө хэлээ шүү гэсэн үг ерөөсөө биш. Ерөөсөө биш. Эхлээд бид нар төрийн цэцэрлэг яг хамран сурах тойрог дээр байгаа төрийн цэцэрлэгийн санд болгоно. За төрийн цэцэрлэг дээр нь багтаамж байхгүй бол бид нар хувийн цэцэрлэг дээр өвсөх зардлыг нь олгож хувийн цэцэрлэгийн багтаамж 100% төргөн. За 3 дугаарт нь бол хүүхд харах үйлчлэгийг тэн дээр одоо дэмжинэ. А 4 дугаарт нь бол байгууллагын цэцэрлэгийг дэмжинэ. Гэт ингээд бүх хуулиурт одоо ингээд юунуудыг бүгдийн санал болгоод а тэрв дээр тухайн одоо хамрын сорих төрөг дээр багтаамж нь байгаад хүүхдэд цэцэрлэгт өгөхгүй байх юм бол бид нар тэр улсуудад одоо ингээд нөх хүүхд тэр нөгөө хувьсах зардлын тэр эцэгчүүд нь өгөхгүй л гэсэн үг. Өгөхгүй. Энэ бол халамж биш. Энэ бол нэгэн тодод 2-оос 5 насны дээр сургуулийн өмнөх боловсролыг төр өөрөө авч явж байгаа учраас бол асуудал ерөөсө 3-оос 2 насны дээр л байгаа байхгүй. А тэрнээс биш 5 нас, 4 нас, 3 нас дээр бол ер нь цэцэрлэгийн хамрагдлалт бол үндсэндээ 80% л хүрчээд байгаа. Тэр ч юм уу өнөөдөр сумууд дээр одоо Өвөрхангай аймгийн сумууд дээр зарим цэцэрлэгүүд бол хүүхдээсээ илүү багтаамжтай цэцэрлэгүүд байсан ийм сумдууд ч хүртэл одоо байгаа юм билээ. Бага. Би таныг тан дээр бүр судалгаагаар харуулж байна. Юугаар сум сумаар. А тэгэхээр одоо энэ удаагийн арга хэмжээ бол мэдээж төвлөрсөн одоо Өвөрхангай бол хүн ам ихтэй одоо аймаг өвсгөл аймаг байна. Эрдэнэт байна. Дархан байна. Тэ мэ энэ хотууд дээр цэцэрлэгийн хүртээ хэмжээг одоо сайжруулах чиглэлөө яг энэ бодлогууд нь бас үнэхээр тэр хамран сурах тойрог дээр хүүхдүүд нь цэцэрлэгдээ одоо хамрагдаж чадахгүй байх юм бол энэ бодлого бас ингэж явагданаа гэдэг бас бид нар ойлгож байна. Тэрнээс биш одоо хотоо анхаарат өдөөг анхаарахгүй гэсэн одоо энэ асуудал бол биш шүү гэдэг бол онцолж үлээ. Улаанбаатар хотын төвшөнд бол бид нар яг нөгөө 57 ачаалт ихтэй. Ингээд энэ нөгөө 17 хороон дээр бол төрийн нэгч цэцэрлэг байхгүй ийм хороонууд байгаа хгүй. Одоо жишээ нь би танд нэгэн хороогоор жишээ татчих хэлье. Баянзүрх дүүргийн 5 дугаар хороо гэж байгаа. Баянзүрх дүүргийн 5 дугаар хороон дээр цэцэрлэгийн яг хамрах дүүрэг дээр цэцэрлэг тамрах хөстө хүүхдүүд 2900 хүүхэд байхад өнөөдөр ерөөс ганцхан цэцэрлэгтэй. Тэр ганцхан цэцэрлэгийн хүчин чадал нь 400 хүүхэд авдаг гэтэл тэр цэцэрлэг нь 600 хүүхэд авцсан. Ингээд цаана нь өөрө 2300 хүүхэд цэцэрлэгт одоо цэцэрлэг ямар нэгэн хэлбэрээр тэр үйл ажиллагаа явуулж байгаад хувийн цэцэрлэгт орч чаддгүй. Ягаад гэвэл хувийн цэцэрлэг төлбөртэй учраас төлбөрөө одоо тэр болгон хувийн цэцэрлэгийн төлбөрийг төлж чадахгүй эцэгчүүд бас байна. Иннээсээ болоод одоо хүүхдүүдэд цэцэрлэг өгч чадахгүй ийм нөхцөл байдлууд үүсээд. Тэгэхээр бид нар хэрэв тухайн дээр хамрын сурах одоо сургах тэр тойрог дээр нь хувийн цэцэрлэг үйл ажиллагаа хийж байгаа. Эсвэл шинээр хувийн цэцэрлэг зохион байгуулагдаж байгаа. Хүүхд тарах үйлчлэгээ зохион байгуулагдаж байгаа. Байгууллагын цэцэрлэг зохион байгуулагдаж байгаа бол энэ нь одоо төрийн цэцэрлэг шиг яг ховьсгох задлын өгё гэж л чин зэрэг гүшүүнд микрофон сулдаа тодорхой. Тэгэхээр энэ тогтоолыг харахаар Улаанбаатар хотын хүүхдийн цэцэрлэгийн үр дүнгийн нэмэгдүүлэх гээд байгаа юм л та. Тэгээ 2 настай хүүхд цэцэрлэг амарч чадахгүй бол ховьсгох зардлыг нисгэхт нөх юм байна. Бүх хүүхдэд өгөх юм уу гэхдээ тэр 2 настай хамрагч чадахгүй 2 настай хүүхдээс сонгон авч өгнө гэдэг юм аа бас тэг ямарт нөх гээд байгаа ямарт нөхгүй юм. Ингээл хот өдөөгөө ялгаа гаргаад дээр нь хүүхдүүд дотор нэг нь сонгогдсон нэг нь сонгогдоогүй л ингээл ялгаа гаргаад бас нэг бүх үгэл божигна болчих өдөө гэж юм бол сайда. Ариун за сайд би буруу сонсчихвол бах та буруу ойлголттой юм уу? Их хурл салингийн доод шүлжээг их хурл батлаагүй шүү дээ. Салингийн доод шүлжээг засгийн газар батлаа гэдэг л доод шүлжээ гэсэн үг оруулаа. Тэгээд салингийн сангийн салингаан засгийн газар тогтоол гэсэн шүү дээ. Хоёр дугаарт засгийн газар нэг буруу тогтоол гаргасан байлээ дээ. Тэр үрдүн цуврасан салин олгохч байгаа бол төсвийн ерөнхийлөн зарчид биш, сууд захирагч нарт нь олгосон даалгасан тогтоол гаргахгүй бол тэгээ нөгөө сайд нар ч ажил За их хамглан сайд нэмч харуул. 1 минут. Чин зэрэг гүшүүн энэ одоо нөгөө хамран сургах тойрог гэдэг зарчим бид нэр энийг л ерөөсөө гол барих хэрэгтэй юм бэл. Одоо жишээ нь бид нар судалгаа хийгээд үзэхэд цэцэрлэгийн нийт төрийн өмчт цэцэрлэгүүдийн баг үндсэндээ 40 орчим хувь нь хамран сургах тойргийн бус хүүхдүүд сургаж байгаа байхгүй. Бус хүүхдүүд.
энэ цаана энэ бодлогын цаана бид нар яг ямар бодлого хийх гээд байна вэ гэхээр төгжрөл чинь өөрөө энэ боловсрал дээр байна. Одоо өглөө хүүхдээ цэцэрлэгдэн хөргөж өгөх, сургуульд нь хөргөж өгөхгүйд баг үндсэндээ өглөөний төгжрлийн 30-35% нь энэ боловсрал дээр байна. Оройны төгжрлийн 30-35% нь энэ боловсрал дээр байна. Өглөө орой хөргөж өгдөг, өглөө хөргөж өгдөг, орой авдаг. Тийм учраас энэ бодлогоор дамжиж одоо бидний цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэх бодлогоор дамжиж бас нийслэлийн энэ төвчрлийн асуудал дээр бас тодорхой шийдлүүд гаргасан юм давхар бодлого бас явж байгаа юм аа. Тэрнээс биш одоо хүүхэд ялгаад байгаа асуудал биш. Ер нь цаашдаа зарчим болвол хотод ч адилхан хөдөө ч адилхан тухайн хамран сургах тойрог дээр байгаа цэцэрлэгийн үр дэмжийг л одоо бид нар 100%. За чин зүрх гүшүүнтэй манайд Сотнон чинь зэрэг шүү. Засгийн газар тэр цалинтай холбоотой тогтоол гаргасан байх лээ дээ. Тэрийг нь засмар юм байх лээ дээ. Энх хамгийн сайд сангийн яамныхан. Төсвийн гүйцэтгэлд суурилсан цалин олгож байгаа бол төсвийн эрхлэн захирагчнаар даалгах биш. Шууд захирагчнаараа даалгах ёстой шүү дээ. Ямар энх хамгийн сайд сургууль багш нарынхаа бүх удаа ажлыг дүгнээд тэгээ тэр үр дүнд нь толго үндэслээд тэдэнд өргөний урамшуул олгох тийм цалин олгох гэдэг энэ комплекс сайд шийдэхгүй шүү дээ. Тэгэхээр наас нь төсвийн үнхээлэн захирал даалгачлаар болохгүй. Хэрвээ тэгвэл наадах чинь улсын хэмжээний нэг л одоо цалинтай бол явчих юм байна лээ. Шууд захирагчтанд нь даалгаа тэгээ захирлууд нь өөрсдөө үр дүнд нь чанартан толгуулж одоо цалингийн ноолгодог асуудал. Энэ тогтоолын шиг харахаар энэ комплекс сайд зөвхөн Улаанбаатар хотын юм уншигтаад байгаа юм аа. Тэгвэл хот хөдөөгийн ялгаа бий болгочих үү дээ. Дээр нь одоо тэр хувьсах зардлыг эцэг эхт нь өгнө гэдэг юм. Хүүхд толгонд өгөхгүй Хоёр настай хүүхдээс сонгон авч өгнө гэдэг юм. Тэгэхээр хин нэг одоо сонгогцсон хин сонгогдгоо үгээл нөгөө суглаа ашиг бас. За, өсөх хурлын гүшүүн мөнхөөгөө авч юм гэх асуулт асууна.